За сайн байцгаана уу? Жема Miracle Bag-ийн гахалтай хүчрэл өдрүүд минь та бүхэндээ өдрийн мэндийг хүргье. За спонсор та бүхэндээ одоо агаар янжуулагч те Жему агаар янжуулагчийн талаарх одоо хамгийн их нэчлэлийг бол хүргэсэн байгаа. Энэ хичээ те агаар янжуулагч минь ягаад одоо үйлдвэрлэх болсон. За агаар янжуулагч гэж ер нь юу юм гэдэг хоёр одоо агуулгын талаар бол өнгөрсөн хичээл дээр бол хийсэн байгаа, оруулсан байгаа. За Gemma Miracle TV гэдэг өнөөдөр энэ телевизийг сонсоод энэ телевизийг мэдчихээд энэ зүйлийг заагаж байгаа хүмүүст бол одоо манай компанийн бүх бүтээгдэхүүн талаарх мэдээлэл цаашид тий видео бичлэг байдлаар бол хүргэнэ гэсэн зорилготойгоор бол ажиллаж байгаа. Тэгэхээр агаар янжуулагчийн одоо маш манай компанийн маш чухал одоо мейн бүтээгдэхүүнүүдийн нэг болж орж ирж байгаа. Одоо Gemma Korea компани үүнийг шууд үйлдвэрлэдэг. Тиймээс бид нэр одоо бүтээгдэхүүнийг илүү сайн дэлгэрэнгүй ойлгомжтой болгоход бол нэлээд их ажиллагаа бол орж байна. За өнгөрсөн одоо агаар янжуулагчийн хичээлийг сонссон хүмүүс байгаа бол одоо тийм болгоныг бол миний одоо шууд гүйлгэж байгаа слайдуудын талаар бол би одоо лекц хийсэн байгаа. Тэгэхээр өнөөдөр бол агаар янжуулагч маань яг онцлог юу вэ? Ягаад өнөөдөр энэ агаар янжуулагч үнэхээр гайхалтай шинжлэх ухааны нээлт гэдэг одоо тий ойлголтыг авсан байна вэ? Үнийг хамтдаа хэдүүлээ хамт сонирхъя. За тэгэхээр агаар шүлтүр гэдэг зүйл маань агаар цэвэрлэгч гэдэг зүйл үнэхээр дэлхий дээр бас маш олон төрлөөр хүмүүс үйлдвэрлэдэг байгаа. Тэгвэл энэ нь бусдаас яаж манайх бусдаас онцлог болоод юугаар давуу болоод байгаа гэдгийг хамтдаа санарцгаая. Тэгэхээр манай агаар янжуулагчид маань тий одоо ер нь бол өнгөрсөн одоо зах зээл дээр байдаг агаар цэвэршүүлэгч гэдэг ойлголтод одоо HEPA за HEPA filter гэдэг зүйлийг бол энэ зах зээлд бол маш их мэддэг юм байна лээ. Ер нь агаар янжуулах агаар цэвэршүүлэгч гэх юм бол бүгдэнд нь HEPA filter гэдэг зүйл бол орж өгсөн байдаг. За HEPA filter-ыг бол одоо англи үгний хамгийн эхний үсгүүдийг нийлүүлээд одоо нэрлэлцэн тэгээд түүнийг HEPA гэж нэрлээд байдаг юм байна. За англиар бол high efficiency particulate air filter одоо гэсэн үгний нийлэмж бол HEPA болд юм байна. Тэгэхээр энэ HEPA filter байснараа ер нь бол маш нарийн тоосонцрыг бол шүүх зориулттай гэж үздэг юм байна л да. Маш нарийн тоосонцрыг. За тэгвэл одоо манай Gemma Korea компанийн каталог дээр агаар янжуулагч орж ирэхээс өмнө за одоо хэд хэдэн юм агаар цэвэршүүлэгч бол орж ирсэн байдаг. Одоо ч гэсэн нэг агаар янжуулагч үстэй агаар цэвэршүүлэгч гэдэг нэрээр худалдаалагддаг одоо агаар цэвэршүүлэгч би. За тэр агаар цэвэршүүлэгчэнд юу орсон байдаг вэ гэхээр түүний фильтр тэ фильтр гэдэг фильтрт нь одоо нүш төрөгчийн шүүлтүрт нь ол манай эрдэнэ соронзон хачлаг бол хийж өгснөөр онцлог одоо тийм фильтр байсан. Одоо тийм агаар цэвэршүүлж байгаа л тэ. Тэгвэл одоо манай одоо Gem Move Air Ionizer тэ энд маань энэ одоо агаар янжуулагч мөн агаарыг янжуулна, агаарыг цэвэршүүлнэ. Тэ. За тэгээд агаар дах ням бактерийг устгах чадалтай болж орж ирсэн байгаа. Тэгээд энэ нь бол мөнгөн нано, зэсэг нано фильтрийг оруулж өгснөөр бол онцлог байдаг. Эдгээр нь байснараа мөн одоо хит яган туяа нилээд гэрлийг мөн хослуулж өгснөөрөө ням бактери устгах чадвар бол гаргуй сайн байдаг бахнэ. За хоёрдугаарт нь бол агаар янжуулагч маань тэ агаар янжуулагч гэдэг нэрийг авсан байгаа шүү дээ. Тэгвэл агаарыг яаж янжуулдаг вэ гэхээр нийт тэ 32 ширхэг соронзыг сөрлүүлсэн. За
нэг сорон зман дотор 5000 гауссийн одоо хүчтэй тийм сорон зол суурлагдаж өгсөн байгаа. Хэрвээ мульчонесэр гээд манай одоо усыг янжуулдаг тий одоо галтааны зориулттай, шүршүрийн зориулттай, хөдөөжихын зориулттай, угаалгын машин зориулттай гэсэн ийм хэрэглээний зориулттай мулч онжуулагч байгаа. Тэгвэл тэрний зарчим нь бол соронзон хүчин дээр тулгуурласан гэж үздэг байхгүй юу? А түүнтэй яг адилхан одоо агаарыг янжуулахтаа хүртэл соронзон хүчийг ашиглаж одоо агаарыг янжуулсан байгаа. За, энэ маань одоо байснараа, энэ соронз маань байснараа, за нарийн тоос, бактери, вирустэй, мөн одоо эдгээрийг өөртөө сорон авчраад, за устгах чаддаг, за устгаад идэвхтэй ус төрөгч гэдэг зүйлийг бол бий болгох юм байна. За, идэвхтэй ус төрөгчөө бүгдийг нь одоо бөгнүүлж байгаад, за эдгээр нь өөрө нарийн тоос болон одоо юуны бит хортой хими агаардах хортой нэглүүдийг устгах чадалтай болж одоо орж ирд юм байна. За, тэгэд гуравт нь бол эрдэнэ сарын цаг ачлуу орж өгсөн байгаа. За, эрдэнэ сарын цаг ачлууны тухайн ойлголтыг бол манайхан Джема Миракл телевизийн одоо хичээлийг байнга сонсдог бол Black Jade буюу эрдэнэ сарын цаг ачлуу гэсэн одоо сэдвтэ хичээлийг сонсох юм бол эрдэнэ сарын цаг ачлын талаар хойлголтыг хангалттай авах болно. Эрдэнэ сарын цаг ачлуу те Gemma Correct та ойлгоё гэж бодвол хамгийн түрүүнд эрдэнэ сарын цаг ачлуугаас ойлгох хэрэгтэй юм байнамаа. За, тэгээд эдгээр зүйлүүд бүгдээрээ нэг дор орж өгснөөрөө манай одоо агаар янжуулагчийн Gemma Arianes-ийн одоо давуу тал үүнд оршдог байх нэ. За, тэгвэл эднэрийн дахиад дэлгэрэнгүй бүр олон зүйлийг хэдүүлээ хамт харцгаая л да. Зах зээл дээр өөрөө зарагддаг олон те агаар цэвэршүүлэгч гэдэг нэрээр зарагддаг маш олон агаар цэвэршүүлэгч байгаа. Тэдгэрийн ихэнх нь ер нь бол дөрөвс хамгийн ихдээ 4-5 фильтр ер нь бол байдаг юм байна. Тэгвэл яасан манай Gemma-гийн Gemma Arianes-ээр дотор бол ийм 11 давхар фильтр. За, 12 давхар фильтр гэж хэлэхэд ч одоо буруудахгүй ийм одоо фильтр орж өгсөн байдаг. За, хамгийн ихнийх нь бол эрдэнэ сарын цаг ачлууны фильтр бол энэ хамгийн дээр нь, тэ энэ хавтан ял эрдэнэ сарын цаг ачлууны гар хийсэн хавтан байх нэ. За, энэ хоёр дахь хэсэг, энэ хэсэг манай л ясан мөнгөн нано хэсэг орсон хэсэг байх нэ. За, тэгээд эндээс харахад бол нөгөө зис мөнгө гэд нэр, тэ өөрөө ним бактери устгах асар өндөр чадалтай одоо металлууд байдаг. За, энэ датлын хэсэгт нь бол зэсэн нано маань энд орсон байна. За, энэ зэсэн наногийн доталд энэ хавтан бол ясан мөнгөн нано матрикс одоо гэдэг нэрээр бол орж ирж байгаа фильтр байгаа. За, тэгээд үүний доор нь нано метал суур орж ирсэн байна. За, үүндээд яг үүний нано метал суурны яг нүй доталд нь зэсэн нано хэсэг гээд одоо орж ирсэн байгаа юм. За, үүнийг харах юм бол яг нөө хэч ягаан туяаны ариутгагч гэж ойлголтыг бол ер нь бас хүмүүс их өргөн мэддэг болсон байгаа байх. Тэгэхээр тэгээ манай маань компанид бол доктор леди дотор хэрэгслийн дараагаар бид нэг ингээ гэрлээ асаж хит яван туяаны ариутгал хийдэг штэ. Яг төрөнтэй адилхан одоо систем гэж ялгаж олно. Энэ одоо хит яван туяаны лед гэрлийг энэ цөөрлөж өгсөн байгаа. За, тэгээд дараагийн хэсэг нь болохоро эрдний соронзон хасчулуун нүрс төрөгчийн фильтр гэж бол энийг хэлж байгаа. За, энэ долоогоор одоо HEPA фильтр гэж ойлгож байна. За, тэгээд үүний доор нь ZIS нано фильтр бол ингэж орсон байна. Аа, тэгээд агаар янжуулагч, тэ агаарыг янжуулдаг соронз маань бол энд ийм байдлаар суурлагдсан байх нь. Тэгээд мөнгөн нано фильтр ахин орж өгөөд одоо нийт давхарга нэг үгээр бүрддэг бах нэ. За, энэ бол их хэсэг бол ясан
бүх фильтрүүдийг одоо нэг дор багтаалж өгсөн гэрнэ гэж ойлгож байна. За тэгвэл одоо ийм бүтцтэй ийм одоо тий олон давхар фильтр нэг төр орснаар бол манай одоо агаар янжуулагч юм онцлог волюмд оршиж байгаа. За их биеийн хувьд болохоор гол хэсгүүдийн нэрлэх юм бол тий за үүний дээдлийн цалган одоо хэсэгтэй холбогддог юм холбогч байгаа. За Android 9-с Android Samsung 8-9-с эхлээд юм нэг хавтгай оролттой цэнгэлэгч байдаг болсон. Тэр цэнгэлэгчээр бид нэр одоо холбож цэнгэлдэг зориулттай байгаа. За тэгээд энэ одоо дэталын хэсэг нь бол цэвэршүүлсэн агаарыг те гаргадаг хэсэг бол энэ дэталт нь байна. За агаарын бохирдлыг илэрхийлдэг лед гэрэл бол энэ гэрэл маань байгаа. Энэ гэрэл ногоон байх юм бол агаар маш гоё цэвэрхэн цэнгэг байна гэж ойлгох хэрэгтэй. Улаан улбар шар байх юм бол агаар бохирдлтэй байна гэдгийг бол илэрхийлдэг байгаа. За тэгээд яг энэ хянах самбарын талаар, энэ гэрлийн талаар ч гэсэндээ дараагийн хичээл дээр бол орно. За тэгээд хянах гэрлийн самбарууд нь бол энд байрлаж өгсөн. Одоо тэгээ одоо ямар хүчин чадалтай, ямар хугацаанд яаж эргүүлэх гэдэг энэ бүх гэрлүүдийн одоо пюши буюу хянах одоо самбар бол энд байгаа. За тэгээд энд доо талд нь энэ бол доошоо ардаг хэсэг байгаа. Тэгвэл доо талд нь им агаар сорогч тэ хэсэг гэж бол энэ хэсгүүд байгаа. За эднэр нь бол агаарыг сороод за бүр энэ дотор нь суурилж өгсөн энд жижигхэн нөхөдөг энэ нарийн тасан зэр сорох зорилттэй одоо хэсэг гэж үздэг. За тэгээд агаар янжуулагч болон фильтр тэ энэ дотор бас байрлаж өгсөн. Үүнийг бид нэр энэ хагас юм налуу байдалтайгаар суурилж өгөх юм бол ер нь одоо маш сайн гэж компанийн одоо сургалтын дээр зөвлөж байна лээ. Тэгэхээр энийг бол хагас налуу байдалтайгаар одоо байрлуулах боломжтой. Суурилж хөл бол энд бол байгаамаа. За тэгэд гол үндсэн хэсгүүдийг дурдах юм бол бид нэр ийм гол үндсэн хэсгүүдийг бол харах боломжтой. За одоо агаар янжуулагч маань ясан агаартай хорт бодис хорт зүйлийг одоо хамгийн түрүүнд бол сорж сорно те сороод өөртөө ойртуулж аавна. За 2 дугаар шатанд нь ясан идэхтэй ус түрэгчийг гаргадаг бахан байна. Идэхтэй ус түрэгчийг гаргаад эргээд бүгдийг нь одоо нэг цол олгож бүгнүүлдэг. Одоо гаргаж авсан идэхтэй ус түрэгчөө. За тэгэнгүүтээ 3-т нь ясан бактерийг устгах нь цэвэршүүлнэ. За 4-р шатанд нь бид нэр одоо хэмжигчээр хэмжээд шууд агаарын бохирдлыг хянахыг бол одоо зөвлөдөг. За хэмжигчээр хэмжиж хянах шаардлагагүйгээр бараг манай агаар янжуулагч өөрийнх нь лед гэрэл бол хянаад өгчнөлтөө. Мөн гэхдээ тэ одоо яг ямар тоо хэмжээнд байгааг бас бид нэр хянах боломж бий. Агаар янжуулагчтай зэрэгцээ агаар янжуулагч одоо эожикжонги буюу агаарын хэмжилт хийдэг юм. Энэ хоёр басаа бол энэ агаарын хэмжилт хийгээд илэрхийлж байгаа хэмжигч юм байгаа. Үүнийг манай компанид 70,000 оноор борлуулагдаж байгаа. Хэрвээ та агаарын анжуулагчийг хин нэгэнд борлуулмаар те агаарынхаа хэмжилтийг хиймээр шууд туршилт хиймээр байх юм бол та энэ агаар хэмжигчийг бас аваад агаарынхаа орчны бохирдлыг үзээд те агаар янжуулагчийг ажилласны дараа тэмдэгтэн дараа ямар болж байгааг шууд ингээд хянах боломж бол байдаг аа. Тэгэхээр та ажилдаа ашиглаад те өөрийнхөө гэр орны хэмжээлт агаа ажлын тасалгааны машиныхаа агаарын бохирдлыг хэмжээд одоо хэмжээ гэх юм бол та шууд энэ хэмжигч аппаратыг бас давхар авахыг бол бас зөвлөж байна. За тэгээд одоо бид нар те агаар хөндлөлт юм үндсэн шатууд нь ол энэ ахна. За нэгдүгээр хэсэг дээр нь одоо бид нэр ясаа
хорт эцэг сорох үйл явц те хорт бодис гэхээр агаардах одоо хорттой нэглэлд эхэлдэг байгаа юм л да. За агаарт бол те маш олон төрлийн муухай өнөр, нарийн тоос, тоосон зүр, гэрийн тоос, хөгцсний бактери, за вирус, супер бактери, эмнэлгийн халдвартай бактериуд, за харшил үүсгэгч бактериуд, бүдүүн гэрэлтэй бактериуд гэдэг маш олон төрлийн бактери бол агаарт ингэ явж байдаг, дэгдэж байдаг тий. За эдгэрийг бол яах нь вэ? Одоо агаар янжуулагч маань өөртөө одоо сорж авдаг байх нэ. За тэгээд сорж авсныхаа дараагаар яадаг байх нь вэ? Маш олон төрлийн одоо гаргаж авсан идэхтэй ус төрөгч тий, идэхтэй одоо лед гэрэл гэж байгаа шүү дээ. За энэ лед гэрэлэн одоо ариутгагч туяа маань байж болох бүх тоос, нарийн тоос тий, харшил үүсгэж бүх юм тоосон цэрүүдийг бол бүгдийг нь үгүй хийж чаддаг. За энэ үгүй хийж байгаа зүйл нь ясан ус төрөгчийн идэхтэй одоо идэхтэй ус төрөгч болон үнийг гүцэтгэдэг байх нь мөн лед гэрэл болон үнийг хич яган туяа нэлээд гэрэлээс үний давхар одоо гүцдэг байх нэ. За 2 дугаар шатанд нь бол сорж авсны дараа идэхтэй ус төрөгч мөн хич яган туяа нэ одоо гэрэл маань одоо шууд нэм бактери усгаж өгөхөд ажиллагаа явуулдаг байх нэ. За 3-т нь болохоор сая агаардах нарийн тоос тоосон цэрэг 2 дугаар шатан дээр устгаад 3 дугаар шатанд нь вирус бактериуд үлдсэн байсан шүү дээ. Тэгвэл энэ 3 дугаар шат руу орж ирэхэд вирус бактерийг яах нь вэ? Зэсн нана, мөнгөн нана маань устгаж өөх одоо зорилттай байдаг байх нь. За тэгээд үдгэрийг бүгд гүйцээд явсны дараагаар манай агаар бол маш цэвэрхэн болсон гэж ойлгох хэрэгтэй. Үүний дараа бид нар шууд чеклээд одоо агаарын бохирдлыг бол шууд шалгах боломжтой юм аа. Тэгэхээр ийм дөрвөн дарааллыг бид нэр дөрвөлнгийн хийж гүйцэтгэж байж агаар янжуулагч хаан талаар, агаар цэвэршүүлэгч хаан талаар хөрд үндсэн ойлголтоо тэг хүний ч юм уу бардам бол авах боломжтой. За тэгэд онцлог 3 дээр нь тэ бид нэр хамтдаа одоо үйлцэхээ. За энд бол шууд ингээ агаарын тест хийж байгаа байдлыг бол харуулж байна л да. Агаардах хэмжилтэг хийгээд ясна шууд цэнхэр гэрэлтэй болж харагдаад. За ингээ агаар хэмжигчч яг иймэрхүү таа үзүүлэлтээр бол бүгд харагддаг. Одоо зүйлийг агаар янжуулагчийн хэмжилт хийдэг аппарат гэж байгаа. За тэгвэл одоо туршилтыг хийхдээ бол энэ манай компанийн зүгээс бол хийсэн туршилт байгаа. Ийм савн дотор савны дотор хэсэгт нь агаар янжуулагчийг хийгээд тэ тэр савн доторх агаарыг сайхан одоо ариутгаад цэвэршүүлээд янжуулчихвэл байна л да. Тэгэнгүүт агаар дотор байгаа одоо энэ химжилт хийдэг аппаратыг мэдж байгаа шүү дээ одоо та бүхэн. Тэгвэл энэ маань яасан? Энэ хажуу талд 0 гэдэг тоогоор гарч ирсэн. Тэр агаар цэвэршүүлэгч хийсэн газар, тэ агаар янжуулагч байгаа газар агаарын бохирдол 0 гэдэг тэмдэгрээнд гараад ирсэн байна, тэ. Тэгэх юм бол яг энэ дээр одоо энэ бол ингээд сав байгаа юм л да. Энэ савын дотор явагдсан туршилт бол яасан? Агаар бол маш одоо цинг гарсан байна. Тэгвэл энэ дээд талд нь одоо агаарын анжил одоо агаарын химжилт хийдэг аппаратыг цоорлуулсан байгаа юм. Энэ цоорлуулсан одоо багажны дээр гарсан тоог ойр тулж харах юм бол ясан 33 гэдэг тоо гарч ирсэн байгааз. Тэгэхээр нарийн тоосон зэрэг химжигч маань 33-ын тоог зааж байгаа гэдэг нь энэ химжээний одоо агаар бохирдолтой байна гэдгийг бол үгээр илтгэж байна гэсэн үг. За тэгээд бид нар энэ туршилтыг те хийж нүдэрэ бид нар бол альва зүйлийг шууд шалгах бол боломж бол би байх нэ. За тэгвэл агаар янжуулагч маань те нийт одоо 4 ширхэг мульт сорогчтой байгаа. За агаарыг ингэ сорж авдаг, бохир агаарыг сорж авдаг хэсэг бол энэ 4 хэсэг маань
да байх нэ. За энэ зүйл маань бол 5 хүнд металлик одоо агаард бол 5 хүнд металл гэдэг юм байна л да. Тэр хүнд металлик сорж аваад тэ одоо устгах чадсан бас гахалтай байгаа. Дээр нэмээд ням бактери 99.99% устгах чаддаг байгаа юм аа. Тэгээд дараах нь болохоор мульти онжуулагч тэ нано технологи орж ирсэн үгээрээ онцлог байгаа. За мульти онжуулагч гэхээр одоо соронзыг ашигласан гэсэн тийм үү. Тэгвэл нэг ийм одоо сорогч одоо нэг ийм сорогч шүү дээ. За нэг ийм сорогч нь дотор 8 ширхэг соронзыг сөрлүүлсэн. За 8 ширхэг соронзыг сөрлүүлээд ингээ харах юм бол нийт 4 ба шүү дээ. За тэгэхэмэл нийт 32 ширхэг соронз бол энэ сөрлсөн гэсэн үг л дээ. Тэгвэл нэг соронз нь тэ нэг соронз нь 50,000 гаусын хүчтэй соронз бол энэ дотор байгаа гэсэн үг байна. За тэгээд 10 агарын онжуулагчийг те үйлдвэрлэхэд нийт 16 сет орсон. Мульч онжуулагч нь бол 8 ширхэг байдаг гэж одоо л энд бол харагдаж байгаа юм. За тэгвэл агарыг сорж авчрах явц нь те. За торнадо гэж аргыг хэрэглэсэн байна. За Америк нэгдсэн улсад юм уу одоо торнадо гэж хар салхи би болдог те. За энэ хар салхины хурд ямар байдг ву те? Бүгд ингээд сорж авдаг хүчин чадлыг торнадо арга гэж нэрлэдэг юм байна л да. Маш олон одоо цэвэршүүлэгч газрууд бол торнадо гэдэг аргыг бол ашигладаг юм байна. За тэгвэл манайд ясан за 4 ширхэг сенс зэрэг байрлж байгаа гэсэн үг байхгүй. Ер нь бол зах зээл дээр байгаа цэвэршүүлэгч тунд зөвхөн нэг одоо төв нэг гэл сенстэй байдаг бол ясан манайх 4-ийн 4 сорогч хэсэгтэй. 4 сорогч хэсэг болгоно ясан сенс байдаг. За энэ 4 сенс зэрэг хөдөлж өгснөөрөө бид одоо агаарыг асар хурдан богино хугацаанд цэвэршүүлдэг, яончулдаг бол чадaltaй байдаг юм байна. За тэгээд ясан доторх бүтцийг харах юм бол ясан эднэр хэсэгт өгнө агаарыг сорж аваад за энэ хэсэгт маань одоо цуглаж бэлэн болсон агаар ахин нэг коллигдод гарахд тэ ирээд бид нэр цэвэр агаар болж гарахд ингээд бид нэр холж бэлддэг хэсэг бол тэр хоёр дахь хэсэг дээр бол зааж оруулсан байна. За тэгэхээр энэ хүртэл одоо хүрээд одоо өнөөдрийн манай мужему агарын онжуулагчийн онцлогийн талаарх одоо мэдээлэл хэдүүлээ хамт одоо судаллаа, сонслоо. Тэгэхээр дараагийн хичээл дээр үнэхээр энэ бүтээгдэхүүн кекванжог руу одоо натлах баримттайгаар өөрсдөө бол баталгаажуулж авсан одоо гахалтай бүтээл байгаа. За тэгэхээр ямар газрын сертификат хамт авсныг дараа дараагийн хичээл дээр хэдүүлээ хамт үзэх болно. Тэгээд өнөөдрийн хичээлийг дуусан тусдал хамт байж өгсөн Gemma Miracle багийн хүчрхэг захирлуудтай чин сэтгэлээсээ тэ амжилт хүсье. Өнөөдөр та хичээж чадах юм бол та мөрөөдөж чадах юм бол биднэрт асар том боломж бий. Тэгээд дараагийн хичээлээр ахин уулзцгаая. Баярлалаа. Хайртай шүү. Таныг тэнгэр эвэг.